За, хууль санаачлагчийг хөндлөж байна. Гэтэл яг хоо энэ хуулийн одоо үг үсэг, цэг, таслал бүхэн ингээм амьдралын хэм хэмжээг зохицуулдаг, аж ахуйн нэгжүүдэд нөлөөлдөг гэж ойлгодог. Тэгээд хууль тогтоох дээд байгууллага сонгогдоод бас баггүй хугацаа өнгөрлөө. Гэтэл энэ хууль батлагдаж байгаа процесс, энэ өмнө нь яаж яваад ирсэн бүүмэд ямар ч хэсэн өнөөдрийн хувьд бол надад үнэхээр нэг юм айцтай, эргэлзээтэй, одоо юм сэтгэл хангалуун биш байгаад байгаа маань. Энэ бүх гарч байгаа хим химжээг яг одоо ямар мэрэгжлийн шүүлтүүрээр шүүгээд байгаа ерөөсөө ойлгомжгүй байна. Засгийн газрын хэрэглэх газар дээр шүүгддэг юм уу гэхэлэр зарим хууль нь өөр байнгын хороогоор дамжаад шүүгдэхгүй ороод ирэх. Хуулийн одоо сайд дээр хууль зүйн дотоод хэргийн яам дээр шүүгддэг юм уу гэхэлэр бас тийм юм алга. Улсын их хурлын томын газарт яг бүх хуулийг уншдаг юм бүтц байна уу гэхэлэр байхгүй. Бусад улсад бол уул энэ үндэсний аудитын газар нь бүх хуулийн дээр эдийн засгийн хувьд ямар байдг юм бэ? Энэ хууль хэрэгжих боломжтой юм уу? Энэ хим хэмжээг өөрчилснөөр ямар эерэг сөрөг үр дүн гарах юм бэ гэдгийг уул аудит хийх юм л. Манай аудитын байгууллага болохоор зөвхөн төсөв аудитлдаг, хууль аудитлдаг юм чиг үүрэг байхгүй. Тэгээ одоо бид нар офшорын хуульч гаргалаа, өчигдөр одоо хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг баталлаа. Ирээдүйд яг юу болох вэ гэхэлэр яг тэгнэ гэсэн мэрэгжлийн төсөөлөл байхгүй мөртлөө баталж гаргачаад, баталж гаргасныхаа ардаас ийм одоо сөрөг үр дагавар гарч магадгүй гэд хууль тогтоогчид маань өөрсдөө маргаадахаар энэ ард түмэн их тийм хүнд байдалд орохоор байгаа маа. Тэгэхээр энийг ч гэсэн бас анхаарахгүй бол одоо ингээд байнгын хороо чиглэл зарим тохиолдолд эрт таарвах юм. Тэгээ энийг одоо энэ хурууны хэмээгээр бүртгэдэг юм руу явахгүй бол нэг 4 5 оноо суужгаал тэгээл юм амьдралын хэм хэмжээ баталчаад нэг юм мэрэгжлийн биш байдалтай л яваад ах шиг харагдав. Ерөнхийдөө орж ирж байгаа хуулийн төсөл ямар шүүлтүрээр явах юм? Их хурлаас одоо 1 2 гишүүд санаачилж байгаа энэ хууль ямар шүүлтүрээр явах юм бэ гэдэг энэ зүйлийг бас бодохгүй бол болохгүй байна. Тэгэхээр Дамбачир гишүүнээс миний асуух гэж байгаа зүйл бол аудитын байгууллагатай ч юм уу мэрэгжлийн байгууллагуудтай хэр уялдсан бэ? Энэ жижигхэн ч гэсэн хэм хэмжээнээс гарч болох эдийн засгийн болон одоо эрэг сөрөг үр дагаврыг тооцсон уу? Ажлын хэсэг гэхээр ард нэг хүн суучих юм. Тэгээд ийм байдлыг бас нэг өөрчлөхгүй бол болохгүй байхаа их хурлын дараа. Тэгэд энэ дэгийн тухай хуулинд ч юм уу өөрчлөлт оруулад та бас энэ нэг хурууны хээгээр эрс бүртгэдэг, адаглаад чуулган биш юм аа гэхэд байнгын хороо ийм байдлаа хуралддаг зүйлийг тогтоогоод орхих юм бол энэ бас маш том соёл, маш том өв болно гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгээд энэ асуултанд хариулт өгөөчэй гэж хэлхийг хүсэж байна. За, би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Баттөмөр Хаян Хэрва Жавхлан нарын урилгаар Дархан Уулын аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар стандартчил хэмжилзүүн хэлтсийн албан хаагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. За, төрийн албан хаагчдад ажлын амжилт, сайн сайхны хүсэн өрөөё. Дамбачир гишүүн хариулах уу? Байнгын хороо хариулах уу? За, Дамбачир гишүүн хариул. За, хуулийг бол хэд хэдэн газруудаа саналуудыг авсан байгаа маа. Засгийн газар дэмжсэн байгаа, үйлдвэрчний хэвлэл дэмжсэн, худалдаа аж үйлдвэрийн танхим дэмжсэн, ажил олгогчдын холбоо энэ хуулийг бол үзээд дэмжиж өгсөн. За, тэгээд бид нар бол нийгэм хөдөлмөрийн амтай хамтарч ажилласан, яг мэрэгжлийн хүмүүстэй ажилласан, дайлангуй мэрэгжлийн хуульчид бол бас оролцсон, мэрэгжлийн хуульчид оролцсон. Ингээд бол энэ хууль гарчиж байгаа маа, энэ бүгдийн үр дүнд. Тийм учраас бол нэлээд аль болох ерөөс одоо нэлээд урт настай, чанартай амьдралд бол бас маргаан дагуулахаар гүйгээр зөв хууль гаргачихъя гэдэг. Энэ хуулийг гаргахын хажуугаар бас нэг цагаар ажил олгогч болон одоо дадлагч гэж тэгээ дээрэс нь туршилтын хугацаанд ажиллагч энэ төргээд энэ бүгдийг хөдөлмөрийн хуулийн дээр зарим нэг зохицуултууд байхгүй байсан нь нэмэр зохицуулж өгөөд энэ төр ингээ гаргаж байгаа маа. Тийм учраас энэ нөгөө ажилд орж байгаа хүмүүсийн асуудал бол баг цогцоор нь шийдэж өгч байгаа юм хууль байгаа маа гэж хэлэх юм. За, баярлалаа. Батнасан гэж